Ингээд өнөөдрийн хөө Сүхбаатарын хүүхдүүд найр дууны андкор уралдаанд оролцож байгаа. Ийм баруун. За дараагийн нь болохоор ингээд Сүхбаатарын багчууд найр дууны андкор Баярлалаа багчууд маань бэлдэж байгаарай. Манай цэцэрлэгээс зохион байгуулж байгаа Сүхбаатарын багчууд найрал дууны тэмцээн маань одоо анх удаа зохион байгуулагдаж байна. За энэ наадам бол онцлогтой Сүхбаатар аймгийн одоо хоёр гавьяатын одоо дуу буюу Сүхбаатарын багчууд гэдэг дууг одоо бүр сонголтоор одоо ингээд дуулуулж байгаа. Тэгээ хоёрт нь хүүхдүүд ингээд хөгжимгүй дан найрал хавсраа найрал дуу дуулж байгаа. Дуу хөгжим гэдэг бол маш чухал. За ялангуяа бол одоо хүүхдийн бид нэр нэг авиасыг хөгжүүлэх, гооцоо хүмүүжил олгох. За найрал дуу өөртөө хүүхдүүд маш тийм юу боловсролыг олгодог одоо тийм зэгцтэй тэгээд эмгцэцтэй бүгдээрээ ингээ тий нэг одоо хоор дугаар дуулгах ийм одоо олон чадварыг хүүхдэд суулгадаг учраас энэ сайхан тэмцээнийг одоо манай багш ажилчид санаачлан за тэгээ баруун хүүхдийн нийт 11 цэцэрлэгийн одоо 400 гаруй хүүхд оролцож байгаа онцлог байна. За тэгээ мөн энийг бол манай боловсролын газар болон боловсролын газрын сургуулийн өмнөх боловсролын хариуцсан мэрэгчлэлтэн бас оюун тоглоом маань бас дэмжиж тэгээ биднийг одоо ингээд мөн жаахан шаргал театрын хамт олон дэмжиж ингэж оролцоход бас туйлын баяртай байна. Тэгээд найранд 3 дуутай, наадамд одоо 3 даваатай хүүхдүүдийг те барууртынхаа багчуудыг бид нэр одоо бэлтгэж нэг нь манай цэцэрлэгийн зодогтой багчууд гэ бас ингэж тэмцээн байдаг. Одоо хоёр дахь нь ингэж Сүхбаатарын багчууд гэ найрал дууны тэмцээн ингэж бид нэр өөрсдөө брэнд ажил болгож байгаа туйлын баяртай байна. Энэ ард ажиллаж байгаа баг хамт олондоо маш их баярлалаа. Бас одоо хаврын цагт их ажлын ард гарч байна. Сэтгэл өндөр байна. Хүүхдүүдэд маш их баярлалаа. Хүүхдүүдэд энэ найрал дууны үйлдэл маш зөв зүйтэй үйл ажиллагаа болсон. Тэгээд би бас 30 жил хөгжим багшаар ажиллаж байгаа. Тэгээд хүүхд найрал дуу гэдэг нь хүүхдэд маш их өгөөж өгдөг, хүүхдийг маш их хөгжүүлдэг, бүх талын боловсролыг олгодог алтан хөгжмийг. Хүүхдийг зөв хөгжүүлэх, зөв дуулуулах, сургуулийг тийм мэргэжлийн багш хэрэгтэй байна. Тийм учраас хөгжим багшийг сургамаар байна. Дандаа бүх цэцэрлэгт хөгжим багштай болмоор байна. Тэгээд хөгжим багшгүй болохоор одоо бидний бас юм мэдж бас тэгээд ажиллаж байгаа. Яг дуртай ажил болохоор хийж байна да.
За юуны өмнө өнөөдрийн тэмцээнд оролцож байгаа бяцхан хөөрхөн авиаснуудаа энэ өдрийн мэндийг хүргэе. Арт талд ажиллаж байгаа нийт эцэгчүүд, багш сургууль хүмүүжүүлэгч та бүхэндээ бас энэ өдрийн мэндийг хүргье. Ингээд баруун орчмын 2 дугаар цэцэрлэгээс зохион байгуулагдаж байгаа сквадрын хүүхдүүд найрал дууны уралдаа маань эхлээд явж байна. Ингээд тэмцээний маань шат болохоор заавал дуулах дуу сквадрын хүүхдүүд байгаа. Тэгээд нэг дуу болохоор сонголтоор дан найрал дуулна. За ингээд тэмцээн маань жил бүр уламжлал болгон 2 дугаар цэцэрлэгээс зохион байгуулагдах болсон бас таатай байгаа. Ингээд одоо дуу хөгжим багш бидний хувьд бол одоо хийсэн бүтээсэн жилийн хугацаанд хийсэн зүйлээ үгээр дүгнүүлэх нь бас нэг талын зөв байх гэж бодож байгаа. Ингээд тэмцээнд оролцож байгаа бүх хүүхдүүдээ, эцэгчүүдээ, багш нартаа амжилт хүсье. Бомбаяра тэгээд хүүхдийн цэцэг шийдсэн юм. Ангиараа оролцож байгаа юу? Хэр олон хоног бэлдсэн? Амар цаалаг. Ядарсан уу? Дуулахгүй юу? За аашаа хэдгээр цэцэрлэг лээ? Таних чинь? Нэгдүгээр. 11 үстэй. 11 тий. 11 тий? 11. Тий 11. Чин дуулахгүй юу? Гой. Найрал дуу гэж юу хэлдэг юм бол чи юу гэж бодож байна? Яах их найрал дуу гэдэг юм? Тэмцээд орхив. Тэмцээнд орох юм уу? За тэмцээнд ороод төрүүлэх үү? За Бидээ гайдуулж чадна. за амжилт хүсье заяа. За. За баяр хүргэе. Баярлаа. За хэд хоног дуугаа бэлдсэн бэ? 7 хоног. Аль цэцэрлэг лээ? 6 дугаар. Тийм үү. Сая ямар дуу дуулсан бэ? Сүхт амжлаа. За сүүгч амжлал скватр хүүхдүүд те. Нөгөө дууны ямар дуу байлаа? Бомбаяр. Бомбаяр. За дууга хэр олон хоног бэлдсэн? Олон сноо. Дуугч маань багш нь хэмлээ. Зулаа багш. За зулаа багштай хандаж хэлэх үг байна уу? Багштай хайртай шүү. Баярлаа. Найзууд нь ер нь хэр сайн дуусан гэж бодож байна? Гой дуусан. Гоё дуусан уу? Чи олон хоног бэлтгэл хийсэн үү? Ядарсан уу? Ядарсан. Ядарсан уу? Тэгээ одоогийн гоё дуусан үстэй те? Тий. За гоё байсан шүү заяа. За хөвгүүд ер нь хэр дуулсан бэ? Сайн дуусан уу?